За, үдшийн мэнд манайхаа. За, баярын ширээ бэлдэж байна. За, хүү саад болоодохоор нөгөө өрөөнд оруулаад, за, бялууга гаргаж ирээд тавилаа. Өө, тэгсэн чинь нөгөө хүү чинь гүүгээд ирсэн, яалтаач үлээ. За, ингээд зүрхэн хэлбэртэй лаага асаагаад баярын уур амьсгалд оруулж байна. Гүзээлзгэнээ гаргаж маш сайхан угаад цэвэрлээд, за, цэцгээ тавьснаар ингээд баярын ширээний уур амьсгал ийн орж байна. За, тэгээд ээжигээ, эхнэрийгээ баярлуулахаар бэлдэж байна. За, эхнэр маань оройн одоо ажилласаа тараад ирнэ. Тийм учраас бүх зүйл гоё бэлэн байх ёстой. За, бас органик бас стүүжингээ, бас шинэхэн сайхан органик стүүжингээ бас ширээн дээрээ залсан харагдаж байна. За, тэгээ гэргий ирэхэд одоо хоёр хүү охинтойгоо нийлээд гоё дууга бэлдээд, бас баярын гоё мишэл одоо дууга дуулахаар бэлдлээ. Доогуур шурдагта, жив жив дурдагта, жижигхэн хөөрхөн болжмор та. Ойлгон нүд минь ададалхан миний зүрх. Энэ тэндээс дуу. Яа. Энэ тэндээс одоо ус бичдэг болсон юм шиг. Баярлалаа. За, гигэн хайрын дүргээ. Хайртай шүү. Яа, тийм байх, таарсан. Баярлаа. За, эцтэй рүү. Эцтэй явчихад ирлээ. Аа. За. Ураад дуугаад байна. Нэг нэг Үрийгээ намайг сэрээгээ, би чиний халан чарыг чинь сансаа өөрөөртөгөө чиний тухай ярих юм. Чин байгаа бурхан аз жаргалыг надад бэлгэсэн. Чимэн байгаа бурхан амьдрал минь гэрэлгээтэй. Чимэн байгаа бурхан амьдрал минь гэрэлгээтэй. Аа. Баярлалаа. Ямар хамтлаг уу? Та нар Манай хөө Бэмби амтлаг юм Бэмби байна. хамтлагийнх За, цэцгэв. Цэцгэв. Эмээ яс эмээг нэг дуудаад нэг харуулчих. Аа. Эмээг дуу.